Сая яг одоо оройн 12 цаг өнгөрч байна. 12 цаг болсон болохоор 25 гэж явна. Тэгэхээр Christmas унтаж байгаа болохоор ингээд тавган дээр уул нь chocolate chip cookie тавьсан шүү дээ. Тэгээд chip cookie би ээж авчаарай гэж хэлсэн чинь ээж ийм шоколад авчирсан за юу. Тэгэхээр одоо бүгд энийг тавьцгаая. Тэгээд Окей, энэ байна. Ингээд дахиад нэг тавьчих энэ арай. Манай Санта ирвэл жоохон өлөн ирж магадгүй. Тэгээ хоёрыг тавьчлаа. Одоо сүү хийцгээе. Энд хийчихье. Манай сүү аймар хүйтэн болохоор ингээд дуусчлаа одоо тэгээд. Okay, put this right here. Okay, mission is completed, so let's sleep. За тэгээд ойлгомжтой ямар гэх чинь Санта байхаа би өглөө бүгдийг нь өөрөө идсэн. За тэгээд одоо 31 юу болсон талаар гарнаа. Чи нэр хийгээд байгаа юм уу? Өө болооч юм гэж. Өө. За юу ярмаар байна даа. Манай эгч утас маань намайг ингээ хараад ерөөсөө ингээ таньдаггүй уншдаггүй. Гэхдээ манай найз уншдаг. Би одоо тэр бичлэгийг нь оруулчихъя. Яагаад миний царайг уншаад байгаа юм бэ? Царай! Болно л доо. Гэтэ нөгөө copyright болчдөг байхгүй юу? Одоо би хичээгээ тэр оожсан. За одоо би хичээгээ оожсан. Имэд л. Эмээ бичлэг хийж биш. За эгчийгээ Оожи самагийн дуу хайж явах зуур би та нарт эднийг танилцуулъя. За энэ нь штэ олцсон мó. За. Тэгээд бичлэгээ тавьж байхгүй юу? What the heck? За энэ болохоор ингээ манай найзуудын ингээ Say Cheese руу орж даруулсан зургнууд байгаа. Гэтэ энэ урд талынх нь Say Cheese их биш. Сая зайсан нэгцээлээ тэнчээд даруулсан. Тэгээд хамгийн хайртай найзуудын маань ер нь бол ийм зургнууд байгаа. Тэгээ та хэдэд нэг гоё юм харуулах уу? Манай Үеэлийн сууны ижил аймар хөөрхөн байгаа зү тэ. Өөрөө энд аймар дуртай. Бид хоёр хамт явж авсан. Би аймар дургүй. Э? Би аймар дургүй энэ сууны ижил гэж. За. It's time to go to Ой, би жаахан доош. 곧 피부가 다 무너진다고요. 아가씨, 아가씨. Та хэд нээрээ энэнд аймар дуртай байх тий. Би бол энэнд ёстой дургүй 237 дуртай. Энэ бүр аймар бодсон хувиа хичээсэн за юу. Тэгээ надад ерөөс таалагддаггүй. Яг бодит амьдрал дээр бас ер нь бол яг ингээд гоё таалагддаг нь болохоор манай 230 layer байгаа. 292. I hate that shit. Таних юм шүү та өөрийгөө гаргаад. За шинэ оны мэнд Инкулис влогийн дагагч нараа. Би тэгэхээр өнөөдөр орой яг 12 цаг гарч байхад яг ширээн доор ингээд 12 үсэн үзмээ идээд суух гэж байгаа байхгүй юу? Тийм болохоор одоо энэ чинь би 12 үсэн үзмийг салгаж авна. Энд байна. Аа за тийм. Энэ угаасаа салцаа 12. Яг уу. Холино гэж болно өстэй. За энэ болохоор fruit platter үлээ. Аа. Тэрийг хийж гэн. Айгуу гоё харагдаж байна. Би одоо танарт харуулъя. Оо, nice. Аа? Тониктэй авсан байл. Аа наад хаяа шүү манай. Үсээ тариулсан чинь ингээ аймар гоё ингээд straight болсон. За. Тэр манай зочид ирсэн байгаа болохоор өрөөндөө орж ирээд бүгдийг нь нүл харууллаа. Угаасаа гэрт тэгээд зочид ирчихээр чинь тэгээд өөрсдөө бараг тэгээд байдаггүй шүү дээ. Галтайгаа аль эсвэл өөрсдийнхөө өрөөнд байдаг. Ихэвчлэн би бол өрөөндөө байдаг нэг аймар гал тогоор ордоггүй. Йоо, энэ хэсэг нь аймар алдартай болсон шүү дээ. Тэгтээ TikTok-оор. Энийг идэх. Энийг идэх. Уучлаарай. Би сэрэ мэрэ эдэр бол ерөөсөө ашигладаггүй. French fries-нд нугасгүй хүн байгаа. Би сая чинээс нэг хавцсан. Яа, миний quality аймар муу харагдаж байна тий. Тэгэхээр 100-аас оноо өг гэвэл 80. За 85. Quality муу байгаа ч гэсэн зүгээр ойрын сонин хачин эднэрээс ярьцгаая. Өмнө нь яг vlog дээр тэгж ярьж байсан шүү дээ. Саяхан хичээл амарсан. Өчигдөр орой би хичээндээ байсан байхгүй юу? Ингээд буйдан нь ингээд сөхөгддөг байхгүй юу? Тэгээ би ингээд сөхөөд хэвтчихсэн байхгүй юу? Тэгсэн чинь ингээд хажууд нь ингээд солиот буудаад заа юу. Би тэрийг харах гэж эргүүдэж босгож байгаад хөлөө ураад заа юу. Яг энэ хавьцаанаа хөлөө ураад тэгээд миний хөл ингээд алхахад аймар эвгүй байгаа заа одоо. Дахиад хүмүүс ороод ирлээ. За, тэгэхээр ээж торт аваад ир гэсэн. Миний өрөөнд тавьчихаж. Тэгэхээр одоо энийг авчиж өгцгөөе. Айгу дэжгүй л билүү шиг харагдаад шүү дээ. Ингээ харсан чинь. Эхэлсэн шүү ээжээ. Уусаа яг л муухай болох зориулттай байна өө. Oh, that was so awkward. За, тэгээд аавд бэлэг өгсөн. За, тэгээд энээсээ угаасаа та хамаагүй болон шууд алгасъя. За, everyone, зүгээр би анх удаа ингээ wine ууж үзсэн. Тэгээд миний ер нь бол сэтгэгдэл гэх юм бол Дэжгүй юм байна. За, тэгээд дагаад гэрээ цэвэрлэхгүйгээ загнуулаад тэгээд иймэрхүү царай болсон. За, тэгэхээр одоо хэд болж байна? За, 9 болох ч шүү байна заяа. Тэгээ би юутай тэнцээ зурагтаар dreaming гээд дуу тавьсан байна. Тэгээд манай гэрийг тэр бүхэлдэн цэвэрлэн сая хүмүүс маань бүгдээрээ гараад явчлаа. Тэгээд аав ээж хоёр ч гэсэн ер нь бол гарцсан байна. Тэгээд намайг гэрээ цэвэрлээрэй гэсэн. Тэгэхээр одоо бүгд нэрээ гэрээ цэвэрлэе. Бүү нар юутай үсэн эхлээ боочъя заяа. Танайд ямар нэгэн баяр болсон ар дээрээс заавал яг ингэдэггүй. Нэг юм тал тал юм үлддэг. Тань айгуу дажгүй дуу явж байна. Гэтэ одооны минь одооны маань type биш ээ. Vibe-тай маань таахгүй байна. Тэгээд та нар тэгэл уугаал байна уу да. Юу ууж ийн гэвэл зүгээр мундаа шүү, guys. Би энийг одоо яах ёстой юм бэ? За, ингээ уур нүрсэн байгаа. За, энэ бол миний цэвэрлэх хоёр дахь ширээ. Okay, ширээ number 1, it's already clean. Найзуудаа, би цэвэрлсэн чинь ийм жоохон болгоо ичлээ, одоо яах вэ? Хи хи хи. What the? За, тэгэхээр одоо та хэд надад яг ямар их зовлон бэрхшээл тулгарч байгааг маань харна. За, харсан уу? Тэр бөөнөрөө угаана. Гэхдээ би ерөөсөө бичлэг хийхгүй, би ингээ аяг таг угааж байхдаа зүгээр л дуу сонсоол тэгэл угаачдаг бичлэг эдэр хийхгүй. За, тэгэхээр найзуудаа, би бүр гараа ийм болтлоо угаалаа. Тэгээд нөгөө 9 болж ийн гэж байсан чинь дөнгөж сая намайг аяг угааж эхэлж байхад бараг 9 болох ч байсан юм байна. Тэгээд одоо дөнгөж 10 болох чинь би ингээ бүтэн нэг цаг аяг таагүй угаачлаа. Тэгээд харцгаая. За, ингээ юу ч байхгүй. Оо, за, яж байгаа. За, тэгэхээр аав ээж хоёр яг одоо байхгүй байна. Тэгээд аав ээж хоёр орж ирэхлээр айгуу л намайг ингээд хэр ингээд гэрээ ингээд цэвэрлсэнийг маань харах байх. Тэгээд би яг үнэндээ бол ажилсаг биш. Гэхдээ аав ээж хоёрт би ингээд ажилсаг юм шиг харагдуулахаар ажил хийсэн учраас аймар ажилсаг харагдаж магадгүй. What the fuck? Guys, би сая энүүгээр бараг 5 6 дуу явуулчих шиг боллоо. За, үзье заяа. 1 2 3 4 5 6 7 8. За, тэгэхээр би сая худлаа тоолсон байсан байна. Сая өнгөрч Timeless гэдэг дуу. Тэгэхээр нэг 20 хэдэн л дуу сонссон юм байна. Одоо ингээ он гарахад ингээд 10 болчлоо мөн одоо ингээ цаана хоёр цаг үлдэж байгааз тэгсэн чинь одоо би ингээ гэртээ ганцаараа байна. Бараг гэртээ ганцаараа болоод байгаа юм шүү. I made my family disappear. Юу хийх вэ бөөнөрөө? За, тэгээ шууд гадаа гарсан байгаа. Би бүр ингээ аймар улайч би сая түрүүн гадаа яаж байгаа орж ирсэн чинь. За, одоо ээж маань хүслээ шатааж ийн. Тараа бид нар ингэж байнга хүслээ шатааж тэгээд нөгөө шампанск эндээ хийгээд тэгээд энийг уудаг. За, одоо би энэ дээрээ гялц нөгөө хүслээ бичээд 12:50 болж байна. Яна аймар гэлгүй харагдчих. За, everyone. Everyone, my special time is here. Бүр special зүйлийг маань бүгд нэрээ эндээ үлдээгээд 24 онд юу үлдээх чинь, тэгээд 25 онд юу хүсэж чинь гэдгээ одоо бүгд нэрээ бичье. Одоо би хэл цаг харагдах юм. Oh my gosh, is 52. За, ер нь л ингэ хүслээ биччихлээ. Тэгээ одоо бүгд нэрээ энийг ээжид аваачаад шатаалгуулаад тэгээд шампанскаа хийж уух эсвэл ундаа хийж уух тэр юмдаа хийчих. Манай гэр бүл гэхдээ ер нь бол шампанс энэ жил будуулахгүй, ундаандаа ч юм уу тий хийгээд уучихад бэлнэ. Би ширээнд ороорой. Би ширээн доор байна. Нанай яг 12 усан үзэм хийсэн байгаа. За. 10 9 8 7 чанга хэлээч та хоёр. 4 3 2 1. Энэ гадаа яг солиод бодож шít. Яг тэр идээд дуусчлаа. Ямар ч яс мас үлдээсэнгүй. Өмнө жил ингээ ууж исэн юм чинь энэ жил ингээ ууж чаддаг байхаа. Ажил та бүхэндээ Жаахан шатсан амжаа. Бүтээлээр дүүрэн байхын Hi everyone. Тэгээд та хэд маань надаас нэг юм анзаарч ивэл би үсээ тарилсан байгаа. Яагаад үсээ тарилсан бэ гэвэл тэгээд шинэ он шинэ охин. За, тэгээ олон юм ярилгүй, яг юу хийж байгаа та тайлбарлая. Тэгээ найзууд болон ер нь ойр дотны ингээд хүмүүсээсээ ёлкных нь одоо ингээд зургийг ингээд зарж авсан байгаа. Тэгээд ёлкуудын дүгнэх маягаар гэх юм уу? Одоо нэг тиймэрхүү юм хийх гэж. За, бүгд нөрөө эхлэе заяа. I'm a legend, Thanos. Би яагаад гэдэг лээ? Thanos. Belgian no chill. I'm a legend, Thanos. За, энэ хэсэгт ингээд зургийг нь оруулчихна гэж үзээд түр жоохон ийшээ суучихъя. За, тэгэхээр хамгийн эхнийх нь миний үзүүлэх болохоор эгчийн нөхрийнх нь аав ээж гэх юм уу? Чимэглүүд нь аймар хөөрхөн, деталлаг аймар хөөрхөн харагдаж байгаа. Тэгээ бас манай ихэнх найзууд маань тэгээд дээрээ мөнгө эдэр тавьсан ааваас явуулсан. Тэгээ одоо тэгээд мөнгийн тоол хийж. Нэг өвлийн өвгөн тэгээд бас нэг хоёр хүүхэд тавьсан тий. Мал тэнэг. Хашаа байдаг штэ тий. Тийм хашаа тавьсан байна. Тэр нь бас аймар хөөрхөн таалагдж байна. За, би энэ газар нь болохоор 10-аас 9.5 өгнө. Тийм 5 шуу байвал бас гоё юм. Гэтэ яг уу тэр дээр нь байгаа юу нь аймар дажгүй харагдуулж байна. Тэгэхээр бараг 10-аас 10 юм байна. За, дараагийнх нь болохоор манай эгч эх байгаа. Та хэд мэддэг бол нэрээ манай эгч бид хоёр нөгөө Cherry CC гээд бүжгийн хаягтай. Тэгээ та хэд тэрийг маань гоё дагаад дэмжиж өгөөрэй. За, манай эгчийн гацуур нь болохоор аймар гоё асдаг заяо. Би яг оройг нь дарж чадаагүй байна л та. Орой аймар хөөрхөн юм star байдаг. Хөөрхөн бас ийм хашаа эдэртэй тэгээд нэг snowman-тэй бугатай. Яг тэр буланд нэг памперс байгаад тэр манай дүү их шүү. За, тэр яг гацуурны л дүгнэ заяо. 10-аас ер нь бол 10 өгч байгаа маа. Би агийн гацуурны зураг нь байхгүй дээ. Одоо агаас асуусан байна. Одоо бүгд хариулт авъя. За, манай ах та хэдэд гацуураа харуулахгүй гэнэ. Ер нь бол олон нийтэд гацуураа харуулахгүй. Зүйлсийн тоглол угаасаа зураг нь байхгүй гэнэ. Өөр анги руу шилжчихсэн шүү дээ. Тэгээ манай өмнөх ангид байсан их гэрлэхээ охин байгаа, аймар хөөрхөн ааштай. дээр аймар хөөрхөн стартай маань. Тэгээд аймар их чимэглэлтэй маань ингээ харсан чинь өнгө өнгөөр гэрэл нь асдаг юм байна. Айгуу дажгүй. Яг хуу цаана нэг тийм жоохон юмнууд байна л та. Гэтэ тэрийг бол анин угаасаа гацуур. What the heck? А доор нь ийм хивс шиг юм тавьсан байна. Тэр нь бас гоё юм. Тэр энэ их гэрлэгээ найз яхтаа болохоор 10-аас 7.5-ыг өгнө. За, дараагийнх нь болохоор манай гэрийнхэн гэрийнх нь гацуур байгаа. А манай үеэл эгчийн гэрийнхэн гацуур байгаа. Тэгээд дээрээ айгуу хөөрхөн ийм стартай аймар гоё гэрэл нь асдаг. Аймар олон бэлэг тавьж байгаа зү. Тэгээд яг хөө тэр нь бас perfect. А чимэглэлүүдээс нь гэх юм бол зарим нэг чимэглэлүүд нь айгуу дажгүй. Гэхдээ нэг их чимэглэлээр бол зодоогүй. Зодоогүй. Энэнд бол 10-аас 9.5 мав хавьцаа өгөх байх. Я дараагийнх нь болохоор хайртай найзуудын маань нэг байгаа. Тэр нь болохоор Намуу. Намуу нь болохоор зуслангийнхаа гацуурын зургийг явуулсан байгаа. Гацуурынхаа дээр нь нэдэг star нь штэ. Тэгээ харж байна уу та нар нэг юм ийм юм байгаа. Бүх тоглоомнууд нь саарал дагнаад явсан болохоор айгуу дажгүй харагдаж байгаа. Гэрэл нь аймар дажгүй асдаг. Тэгээ надад бол юм таалагдж байгаа. Гэтэ доод талынх нь хэсгийг аваагүй байгаа байхгүй. За, тэгээд 10-аас нэг 9 мэс хавьцаа өгж байгаа маа. За, дараагийнх нь болохоор Бишкагийнх байгаа. Бишкагийнх үстэй. За тэгээ андуураа хэлсэн байлээ. Ер нь бол Цэнгэгийнх шүү. Тийм ээ, ер нь чимэглэлээр л зодсон байсан. Дээд талд нь байдаг top star нь маань байхгүй байсан. Тэгээд доошоо гоё харуулсан байсан бол доор нь айгүй хөөрхөн snowman байна. Тэгээд цаана дахиад нэг snowman байна. Ийм юм дэвссэн байгаа юм шиг харагдаж байна. Гэхдээ надад бол нэг тийм сайн харагдахгүй байна. За тэгээд энэ нь болохоор 10-аас 8. Энэ чинь хэнийх билээ? Яг дээд талын ангид байдаг. Хулан гэдэг эгч байгаа. Тэгээд бид хоёр аймар хөөрхөн нийлдэг. Нөгөө star ч байна, нөгөө чимэглэлүүд чинь байна, нөгөө нэг хөөрхөн доод талд нь байгаа юмнууд нь байна гэсэн аймар их чимэглэлээр зодсон байна. Мөнгө байна уу байна. Тэгээ ер нь бол 8.5. Йоо, миний хөл бадайрчлаа. За дараагийнх нь болохоор манай 7 Е ангийн маань Энэрэл гээд найз маань байгаа. Айгүй хөөрхөн ааштай. Энэ бас аймар гоё за юу. Тэр старных нь гэрэл нь асдаг за юу. Хөөрхөн ингээд чимэглэлүүдтэй тэгснээ мөнгө байна. Тэгснээ ингээд аймар хөөрхөн юм тойруулаад нэг юм хөөрхөн вон явдаг. 10-аас 10. Дараагийн найз болохоор манай ангийн Мичка гэдэг охин байгаа. Мичид Марал гээд. Аймар мундаг охин шүү. Дээд талд нь нөгөө нэг star байгаад байсан шүү дээ бусдуудынх нь. Тэгээ энэ чинь болохоор butterfly байгаа байхгүй юу? Donut ч юм уу мэдэхгүй нэг тийм хөөрхөн хөөрхөн юм чимэглэлүүдтэй ер нь ихэнх нь ягаан. Тэгээд нөгөө хөөрхөн вагон чинь байна. Мөнгө байна. Яа. К 10-аас 7.5. Йоо яг цангаж өглөө. Гэтэ ямар ч спонсор байхгүй. Намайг спонсорлохоор хүн байхгүй. Йоо яг ам цангаж өгч байсан шүү дээ. Ингээд дууссан юм шүү дээ. За тэгээд та хэд минь тэгээд сайхан шинэ оноо гаргасан уу даа. Тэгээд надад бол энэ жилийн шинэ жил аймар гоё болж өнгөрсөн. Миний өмнө жилийг жоохон тааруухан болоод өнгөрсөн болохоор би ерөөсөө vlog хийж чадаагүй. За тэгээд 2023 онд гаргасан бүх амжилт бас 2024 онд найзлсан найзууд бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээ ингээд та хэд минь надтай ингээд хамт байсан болохоор би 24 оноо маш жаргалтайгаар дарж чадлаа. Тэгээд за тэгээд баян болтугай. Bye.